Өдрийн мэнд Токиод голлогдсон хөдөлмөрийн байгууллагаас мэдээлж байна. Манайхаас уламжлалт болгоно гэсэн чиний ажлын танилцуулга бичлэг оруулахыг хүлээн авсан байна. Эхний ажлын хувьд гэх юм бол үйлдвэрийн ажил бөгөөд хийх ашмал болон хэвийн машин ажиллах ийм ажил байна. Одоо уралдаж ажлын байрны орондоо гэвэл 2 хоног өнгө гэсэн байна. Ажлын байрны ажлын хувьд гэвэл Яманаши мэдээлэл байрлалтай 8:30-аас 17 цагийн хооронд ажиллана. 7 өдрийн 5 өдөр. Сарын цалин 180,000-ээс 240,000. За, Японы хувьд хэм бол өдөр тутмын яриа ойлгомжтой байх боломжтой. За, энэ ажил маргааш 5 сарын 20-нд буюу маргааш болох юм байна. Та бүхэн 12 цагаас ажлын ярилцлага өдрөнд ирэхийг хүсэж байна. 15 цагаас ажлын ярилцлаганд ороод 17-18 цагийн хооронд ярилцлага хариугаа хүлээх болно. Бичлэг мэдээлэл байрлал амжилт хүсье.